сайн байцгаана уу? Нэгтлэн модох бүртгэлийн 1-р курсын оюутан Төмөрхөтрийн инх цэцэг байна. Өнөөдөр би та бүхэнд Улаанбаатар хотын Баян Зүрх дүрт байрладаг нэгэн түүхэн туршлагал байрлагын талаар танилцуулах гэж байна. Энэ бол Гоожингийн өндөр хэмээх нэрээр олон танигдсан 2 давхар модон хэдтэй барилга юм а. Гоожингийн өндөр нь 1114-өөс 15 оны үед Богд хаанд Монгол улсын ерөнхий сайн ноён хаан Төгс очрын намнан сүрэнгийн санаачлагаар баригдсан гэж түүхэнд тэмдэглэсэн байдаг. Тухайн үедээ Улаанбаатар тэр тундаа хүрээд хамгийн өндөр, хамгийн орчин үеийн шийдэлтэй барилгуудын нэг байсан бөгөөд олон хүний анхаарлыг татаж байжээ. Барилгын ерөнхий хэзэн Орос маягийн модон хэстэй бөгөөд тухайн үеийн зөвлөлтийн мэргэжилтэн инженер Эсцэг Кодон энд байшинд ажиллаж амьдарч байсан гэдгээ. Монголчууд түүний нэрийг Гоожин гэж дууддаг байсан тул энэхүү барилгыг Гоожингийн өндөр гэж нэрлэх болсон байна. Хожим нь энэ нэр нь албан ёсны түүхэн нэршил болсон юм. Тэгвэл түүхэн талаас нь авч үзэл Гоожингийн өндөр нь улс төр хувьсгалын үйл явдлаатай салшгүй холбоотой байдаг. 1920-ад онд гамин цэргүүд Богд хааныг тус барилгахад 50 гаруй хоног хорж байсан түүхтэй мөн тухайн үеийн Монголын хувьсгалчид энэ барилгад хоригдож байсан. Үүнийг дагаад энэ байшин зөвхөн архитектурын дурсгал төдийгүй түүх төрийн онцлог үйл явдлуудын гэж болсон баримт гэж хэлж болно. Харамсалтай нь өнөөдөр энэхүү барилга нь орхигдож бараг балгас болсон байдалтай байна. Барилгын эргэн тойронд хог хаягдал нь их, хашаан нурсан, орчны тогтцол байхгүй болсон нь түүх соёлоо үл хайхарч буй нэг жишээ юм а. Ийхүү үнэт өвийг үл тоож байгаагийн улмаас олон иргэн энэ барилгын үнцийн түүхийн тухай мэддэггүй болжээ. 2021 онд нийслэлийн засагт арга захирамжаар Гоожингийн өндрийг нийслэлийн хамгаалтанд авч сэргээн засварлах ажлыг эхлүүлэхээр болсон ч одоо хүртэл тодорхой ахиц харагдаагүй хэвээр байна. Бид түүхийн туршлагуудаа хамгаалж ирээдүйн үедээ үн цэнтэй өв болгон үлдээх нь иргэн бүрийн үүрэг юм а. Гоожингийн өндөр бол ердийн нэг байшин биш. Энэ бол Монгол улсын тусгаар тогтнол соёл төрийн алсын хараг илтгэсэн түүхэн гэрчлэлээ. Иймээс л бид бүхэн энэ мэд соёлын үеийг мартах бус хамгаалж сэргээж бахархал болгон хойч үедээ үлдээх сэтгэлтэй байх хэрэгтэй. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.